Challenge-ийг биелүүлье. Болж байна уу? Panda, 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 panda. I got broads in Atlanta. Just took the lean in the family. Credit cards and the scammers. Эй, йоо, сайн байна уу YouTube-чдээ. За, тэгэхээр миний толгойн дотор маш гоё санаа орж ирлээ. Тэгээ өнөөдөр чинь 11 сарын 30, маргаашнаас эхлээд 12 сар эхэлнэ. Тэгээ шинэ жил болно. Шинэ жил болтол 12 сарын 31 хүртэл ингээд та бүгд ингээд доор комментэнд ч юм уу эсвэл миний Instagram нөгөө нэг одоо нэг асуулт ингээд явж байгаа байхгүй, пам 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 гэх нөгөө нэг ask question гэдэг чинь тэрэн дээр ингээд дараад заяа. Тэрэн дээр дараад ингээд challenge над руу ингээд явуулаа. Тэгээ би тэр challenge дундаас 31 challenge сонгож аваад тэгээ өдөр болгон сонгож аваад тэгээд тэр challenge-уудаа ингээд цаасан дээр бичээд жижигхэн болгоод ийш нь хийгээд заяа, ийш нь хийгээд өглөө босоод сэгсрээд онгойлгоод гараа орлоод цаас гаргаж ирээд тэгээд тэр challenge-ыг биелүүлье. Тэгээ өдөр болгон тэр бичлэг хийгээд YouTube дээр постлоё. Тэр challenge-аа биелүүлж байгаа. За, тэгээд яа яас их тэгээд гэлж вэ. Одоо энэ чинь миний Instagram байна. Байж арай. Одоо яг гарч ирлээ. Тэгээд гарч ирлээ. Гарч ирлээ. За, гараад ирсэн. За. Тэгээд энэ Instagram руу ороод нөгөө ask question дээр ингээд бичээд үлдээгээрэй эсвэл доор комментэн дээр үлдээгээрэй. Тэгээ миний бичлэгийг like, share and let's go subscribe. 12 сарын 1-ээс уулзацгаая. Баяртай. Good vibes only. Mr. Мянган Болт. And Panda, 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 panda. I got broads in Atlanta. Just took the lean in the family. Credit cards and the scammers.